За яа хорой нёс. За самбас гон тавгүй энэ өдөр мэдээг өгье. За крипто версус NFT дугаар их хэд бэлэн боллоо. За энэ лоног өрөөтэй. За энэ лоног онцлог мэдээ бол мэдээж Donald Trump, Kamala Harris нарын дебет буюу тэлцээн байсан. За тэгвэл. За энэ дэрс крипто зэрэгч гэсэн юм хүлээжсэн байгаад ихлэ Donald Trump бол өөригөө би бол крипто инвестор болно гэдэг зүйл ярьдаг учраас криптотой холбоотой ямар юм ярьж нөгөө талаас бас ямар нцаалтууд хийх нь гэж хүлээжсэн. Харамсалтай нь айла талаас ярьсан крипто гэдэг зүйл ерөөсөө дуртайгүй. Крипто гэдэг үгч хэрнээ гараагүй гэсэн. Ерөнхийдөө бол дандаа дайны талаарх хурц хурц зүйлүүд талаар хэдэ дебет хийж болоо тий. Хүмүүс нохоо муур нэмэх хэд чинь гээд. Тэ нэг юм сайн сайн юм ярьсан. Тэгээ ерөнхийдөө CNN ч юм уу зөвхөн том том агентлуудаас энэ хүү дебет хийн ялсан байх юм бол эхний мэтгэл сайн бол ямарсаа Камала бол илүүрхлээ гэдэг мэдээл гарсан. Тэгээ Трампын хувьд бол 47 орчим хувьтай болж хэлж ийлээ. Ерөнхийдөө бол 3 хүмүүс гэсэн. За тэгээд яагаад энэ дээр тийм амир ачлал өгөөд байна гэх тэгэхээр энэ яг мэтгэлцээний өмнө болж исэн одоо судалгаагаар бол 60,000 хүнээс авсан судалгаагаар бол Америкийн одоо ингэ Америкт саналаа өгөх хүмүүсийн 73% одоо судалгаанд олцчихтэй. Хэрвээ та ямар нэгэн байдлаар крипто эзэмшдэг бол танд одоо энэ ерөөлч сонгол крипто толгойтой зүйлийнх нь хэр нөлөөлөх вэ гэдэг 73% нь бол ер нь бол тодорхой юм нөлөөлөх шүү гэдэг хэлсэн. Үлдсэн 37 нь бол үгүй ингээд энэ бол маш том нөлөө үзүүлэх болно хин саналаа өгөхөд гэдэг хэлсэн байсан. Гэтэл энэ хүмүүсийн аль нь ч хамраагүйгээр ингээд мэтгэлцээнийх нь сэдвүүд бол тойроо явцгаа гэсэн. За тэгээд харин биткойн дээр маань юу болов оо гэдэг дэгсэн чинь 9 сар бол ингээд уналт сараад одоо Q4 буюу сүүлийн 10-11-12 тосоор бол өгцөн өслөд угаасаа ирж ийсэн. Тэр тусмаа одоо хаалын өгсөн жилүүдэд тэгэн гут 9 сарын 10-ны өдөр одоо ингээд биржүүдийн нийтдээ 750 сая доллар тэнцэх хэмжээний биткойн ингээд орхин гарлаа буюу одоо бирж дээр байгаа биткойны тоо ингээд огцсон багсан байна. За ийм хэмжээний багасл өнгөрсөн 5 сард болж исэн. За одоо ингээд бас ингээд огцсон биткойн ингээд YouTube-с татчихсан байна. За энэ юу хэлээд байна гэхэлээр 9 сарын нөгөө нэг уналтуудын ингээд хаанч ихлээд одоо нөгөө нэг reverse буюу одоо өсөлтөж магадгүй шүү гэдэг юм лөө очиж байгаа нэг тохиоо байж магадгүй гэх зүйл бол ярьж байна. Бас ерөнхий сонголтын холбоотой өдрүүлэх юм бол 2012 оны ерөнхий сонголтоор биткойны хаанч нь $10 75 центтэй байсан юм байна. 2016 он $703, 2020 он бол 13,800 байсан юм. За одоо яг өчигдрийн байдлаар харах юм бол 57,500 гэсэн үнэтэй байж. Тэгэхээр ихэд бол жилээс жилд бол биткойн ашиг нэлээд өсөж байгаа. Дээр нь циклэр арах юм бол ерөнхийдөө сонгуулийн дараагаар ерөнхийдөө маркет цэдэг гэдэг судалгаа байгаа. Тэгээ бас ерөнхийдөө бол бүхэл хүлээлтүүд ерөөсөө дөрөвдүгээр үйлрэлд маш өсөлттэй байна гэсэн хүлээлтүүд байгаа. Тэгээ ерөнхийдөө сонгууль бол өөр 11 сард байгаад. Тавар CPI гарсан байгаа. Тэгээ CPI мэдээ бас 3.5 гэсэн түвшинлөө буусан. Тэгээ ерөнхийдөө инфляци нь багасч байгаа нь өөрөө бас зах зээлд л нэг түв сайн мэдээ болж хүрээд байгаа л та. За тэгээд Эцэн эс фондчдод юм бас тийм ойлгож байгаа юм байна. 21 оны 9 сарын 7-ны өдөр за биткойн бол манай улсын мөнгө тэмдэгт муу юм аа гэж болсон шүүсэн сайш 3 жил өнгөрсөн байна. За тэгээс л удаарч өдөрт энэ биткойн хөдлөж явна гэдэг зүйл ярьжсэн. Боломжгүй л бүрхийх гээд. За тэгээ одоогийн байдлаар бол Vessel удаа 31 сая долларын ашиг хийцэн байгаа гэдэг нь улсаараа хөдлөж авсан биткойноос. Тэгээд нэг биткойн монголчууд нэг шасан бол амар гой боржоор талах. Бүгдээ. Бахны замаар өдөр болгоо нэг боржоор сайлна гэдэг ч мэдээ. Тий. Заавчсан дундаж үнэн болон 43,877 төр нэг биткойн авсан байгаагаар одоо ингээд 31 сая долларын ашигтай байгаа юм байна. За тэгээд ер нь ягаад энэ Эльсадос өөр юм том хүчингүй орнууд биткойныг жолт чадахгүй байна гэдэг асуудал яригдсан. Уг нь Аргентин бас нэлээд аав гэж хэлсэн тест. Тэгээд тэгсэн чинь энэ дээр ягаад тэгсэн мэй гэхэлээр биткойн бол биткойн гэна Эльсадос бол харьцангуй жижигхэн болсон. За ингээд бизнес ярих юм бол жижигхэн бизнестэй ингээд хурдан өөрчлөлт хийгээд авах боломжтой. А том тийм асууд бол ингээд гинт биткойныг манайх хүмүүс гэж хүлэн зөвшөөрлөө гэдэг юм бол эдийн засгийн өөрөө огцсон савлах хэрэгжилттэй учраас тийм алах юм бол зөвхөн хийж чадахгүй гэдэг зүйл байна. Тэгээд дараагийн бас биткойныг мөнгө гэж хүлэн зөвшөөрөх болсон нь бол ихэд бол бас ийм жижиг эсвэл нэг эдийн засгийн хэцүү байгуулалтууд хүлэн зөвшөөрөх баха гэдэг. Аргентин зүйл хэрэгцэн бол нэлээд томдол орно. Гэхдээ Аргентин бочны инфляцтай баригдаад нэлээ. Бас эвгүйцэн тэгээд бас нэлээ. Шинэ эрхлэгч гарч ирсэн. Тэр маань өөрөө бас төв банк бол скам гэдэг зүйлээс нэлээдгүй ярьсан. Биткойн крипто гэдэг зүйл нэлээ. Сэжэс бас эс сатуудаар юм гэж таас нэг уулзч муудах шиг үзчих тээ. Тийм. За тэгээд ер нь бол ингээд нөгөө нэг криптогийн мем койнууд төр ер нь одоо нэг тийм цогсон байдал байгаа орц юм шиг юм байгаа. Тэгээд энэ толготой судалгааг бас нөгөө консенсус гээд за метамаск гарсан гэдэг юм хэвчих. Судалгаа явуулсан байлээ. Ер нь ингээд крипто салбарт ажиллаж байгаа хүмүүс өөрөө энэ крипто гэдэг зүйл ирээдүй болно гэдэгт хэрэгтэлтэй байгаа. Ингээд төврийн арга судалгаа ихэд судалгаанд олцсон ихэд крипто салбарт ажиллаж байгаа мэрсэн хүмүүсийн 86% нь бол крипто бол угаасаа ирээдүг авч явна гэдэг тийм итгэл бол маш өндөр байгаа юм билэ. За тэгээд энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс цалингаа юу нэг мөнгө төлбөр авч яана гэдэг ихэд 10% нь бол яг криптоор авч байгаа. За
17% нь бол аль аль нар нь авчдаг. За 67% нь бол одоо нэг фиат би одоо доллар ч юм уу тухайн улсын мөнгө тэмдгээр авдаг. А гэхдээ нэг нааштай мэдээ гарсан. А бүгд бол ер нь криптоор өгөө гэдэг хэд бол таталцахгүй гэдэг зүйл бас нилээ. Хувь нь бас байгаад байгаа мэл. Тэгэхээр нөгөө нэг бас ярьсан шиг ихтгэл нь байгаа шүү гэдэг хадлаас нь энэ бол мэдээг бичигдсэн байна. Тийм ямар ч нотхон хэмжээгээр хүмүүс саналга криптоор авч болоод байна гэдэг ч юм уу. Нэг юм кейс болчихлоо шүү дээ. Ерхэд ингэж авч болдгоо гэдэг нь хүмүүст харуулаад байгаа учраас энэ нь өөрөөс цааш үргэлжлэх боломжтой. Гэхдээ яг бас яг өнөөгийн нөхцөлөд яг шууд 100% аваад явна гэж байна. Бас нөгөө талаар эрсдлийг дагуулж байгаа учраас бас аль ачлаа бодсон зүйл тий. Бас криптоор авч байгаа ихэнх хүмүүс нь ч стейбл койноор авч байгаа л байна. Тий, стейбл койноор авч байгаа. Гэхдээ бас яг бас өмнө нь хасаар шахад нөгөө нэг Starship мэй биш юм уу төслүүд дээр ажилласан мөн Монгол залуу бол ярьж байна тий. Цалинга солоноо авах боломжтой байдаг гэдэг юм ярьж байна. Тухайн үед ямар ч солоноогоор цалинга авч ирсэн бол баг маш ашигтай байх боломжтой ч юм тий. Тийм их юм дээ. За тэгээд сэнс сургалтын мэдээлэл бол энэ хөрөнд энэ бол өндөрлж байна. За тэгээд юу хасна? Meme coin-уудын яг топ meme coin-ууд ихэд 63% хөндлөлттэй байна гэдэг топосоо. А тэгэхээр хэрвээ яг магадгүй 9-р сарын ингээд миний портфолио яа гэж. Тийм. Баахан meme coin аваад авчихсан би баяжнаа. 63% гонц байна. Тэгмүүд одоо байна уу? 9-р сарын энэ уналт танаад ирдэж байгаас ингээд сүүлийн bottom bottom байх магадлалтай гэдэгтэй одоо гэж тийм форс өмнө. Тийм учраас нөгөө meme coin-ыг бас ярихгүй болохгүй. Ягаад гэвэл ингээд ямар ч үед хамгийн өндөр өсөлтийг үзүүлдэг юм шиг байна шүү. Тэгээ мем койноос ч одоо нүний ардталтай юмтай төсөл сонирх мөнх гэдэг үг хэл зүгийг бол наа чин бол хөшөөний яраа гэдэг баг мем койноо өөрөстэй ингээд батлан харуулсан шүү дээ. Юу ч мэдэхгүй ч юм уу зүгээр л ингээд хойн зургатай койн авсан хүн ичнэ судалгаа хийснээр илүү хүмүүс ашиг болсон төвөгдөл байгаа. Бас алдсан төвөгдөл байгаа. Тэр өөрөө айгүй асах зэйл нэг фомо мэдээ үүсгэлтэй те чин одоо 1000 биткойн авч дараад яг тэр 1000x 10000x их боломж байхад мем койн дээр тийм тийм боломжууд гарч ирдэг. Гэхдээ чин хэдэн мянган мем койнос зөвхөн нэг нь л дэ гэж бодож байгаа учраас тэрийг олно гэдэг бол нэлий хэцүү. Тэгэхээр тэр мөнгөө манайхаа данс руу хийчээрэй. Хай ядаргаа. Шууд ласан дээр хэлэх гэдэг. За тэгээд мэдээж Telegram дээр ихэлцээд тав цагийн ч юм уу Telegram-ийн одоо нөгөө нэг application store дээр байгаа тоглоомуд ер нь бол ихэнх нь coin token гараа зарим өдрүүдэд зал ихэлсэн байгаа. За энэ дундас бас нэг онцлог төсөл нь plan байгаа даа. За plan бол Binance-аас Binance-аас бас хөрөнгө оруулалт авцсан. Нөгөө most valuable build гэдэг хөтөлбөрт оролцоод энэ бас хөрөнгө оруулалт авсан хүмүүс нэгээ гээд Twitter дээр зарласан байлээ. Тэгэхээр хүмүүс та план тоглож байгаа бол үрсгэлээ сайн тоглоорой. Тоглож байгаа хайцсан бол одоо нэг сэргийгээ тоглоод үзэл зүгээр байх гэж бодож гар татцсан шүү тоглосоор. За тэгээд нэг иймэрхүү байна. За одоо бол тэгээд Movement Labs, OM гэх төслүүд. За тэгээд зарим төслүүдийн бас нөгөө юу AirDrop хийсэн хоёр залгатад эхэлсэн байлээ. Тийм учраас тэр төлөө аягүй сайн анхаарай. За Combo ч гэсэндээ утахгүй л гэдэг. Тэгээд утахгүйгээр багын жил явлаа тий. Түлээ. Бас нэг дуулах хэрэгтэй зүйл нөгөө Binance дээрс Matic бол хасагдсан байна. Тэгээд Matic гэдэг coin өөрөө байхгүй болсон юм уу гэхээс үгүй. Matic маань өөрөө нэрэслээд Polygon гэдгийнхаа Pol болсон байна. PolUSDT болсон байна. Тэгэхээр Binance одоогөр бол яг Matic-ыг бол яг зөрүүлээд пол гэдэгээр нь лист хийдэг байгаа. Тэгэхээр магадгүй лист хийхтэн бол цаг хугацааны асуудал баха гэж бид бодоод байгаа. Тэгэхээр бид бол матик бол бүр алга болоогүй пол гэдэг нэрээ өвчилсэн байгаа шүү. Жишээлмээр. За тэгээд бид та бүхэн крипто дээр арилж байгаа хэрэг бол Binance BG сонгож арилж байгааг зөвлөж байна. За доорого линкээр бүртгүүлэх юм бол та арилж байгаа шийдлээс 20 хүртэл мөнгөлөх боломжтой. За Forex нэгтдэг бол XM болон MotForex гэсэн саналж байгаа доорого линкээр бас тухай бүрийнхаа үрийн дансыг хийгээд хатааж болтой гэдэг арилж авах боломжтой. Тэгээд ямар давуу талтай байх вэ гэхээр манай тавдэр ажиллах учраас бидний сонгож хэрэглэж байгаа хүмүүстээс зориулаад заримдаа сурамшууллаа гэдэг гэсэн тухайн байдлаар хамтраад зарладаг ба. Тэгээд бас муу утахгүй бас 9 сарын сүүлээр XM-ийн гала ивент Монголд болох гэж байгаа юм лээ. Тэгэхээр тэр ивентэд тодорхой хэмжээний лот ярилж шаардлага гаргасан хэрэглэгчнэр анс оролцож байгаа. 100 хүртэл хэмжээний сайт өрний шагналын сангас тэнд байгаа гэж сонссон. Тэгэхээр бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг XM ашигладаг бол XM-ийнхаа профайл руу ороод мэдээлэл уншаад гэж хэлмээр. За ингээд technical analysis юм болно лгаа шууд орцгаая. За. За technical шинжилгээ тавтай морил. За тэгэхээр түрүү 7 оны дүүлээ таамаглаа нэг апдейт хийгээд за тэгэхээр хэдэн энэ лог юу болов аа гэдэг талаар ярилцаа. За ямарсан нэг хамтдаа харилцааны төлөвлөгөө гаргацгаая тий. За түрүү 7 оны үед бол ерөнхийд бол иймэрхүү. За bullish pattern нь бол зурцчихсан байсан. За тэгээ миний хувьд бол юуг таамаглажсэн бэ гэхээр нэг дээшээ шалгаад за дээшээ шалгасан маань өөрөө нэг иймэрхүү доошоос төрдөг паттерн болоод доошоос төрөх юм бол за энэ таргетэн дээр хүрчих юм бол эндээс бол гой лонг гэрж яаны боломж байна гэж таамаглаж байсан боловч за энэ bullish паттерн мал дээшээс төрлгүй
харин эсрэгээрээ доош астрэл явчихсан. За доош астрэхтээ хэдүүлгийг харжсан 51 орчим руу зоонлоо бол төхөж ирээд байгаа. Төдийлэн шалхаагүйгээр буцчихсан байгаа гэдэг ингээд. За 4 цагийн байлаа харах юм бол за ингээд шал за энд ингээд том цагаараа доош өвөгдөд кандл дээр агдсан шал. За дараагийн удааг энд ирэх болов гэж таамаглаж байсан боловч за таамаглас бол төдийлэн бол яг trend line дээр олж ирж шалгасангүй буцчихсан байдалтай бол байна. Тэгээ одоо харин 15 метр орлоо харах юм бол за нэг иймэрхүү спорт байна тий. Спорт. За энд ингээд эсрэгүүлсэн бүс олж ирсэн маань. За эндээс ингээд тааз олж ирсэн. За одоо дэшээс стрэд ямарсан дээр явал гараад ирчихсэн байна. За эндээс дэшийг ерхдөө гараад ирэх юм бол дэшийг ингээд явах магадлалтай гэж үздэг. За энийг бол ерөнхийдөө шал таад солигдох гэж яриад байгаа. За ингээд таад шал болж байгаад дахиад дэжээ гаргачих юм бол энэ маань өөрөө эсэргүүцтийн бүслөө дэжээ спортдох өндөр магадлалтай байдаг. За тиймэрхүү дүр зураг харагдаж байгаа юм болов уу гэж таамаглаад байна. За эсэргээрээ бас нэг эргэлзээтэй зүйл үүсгэж байгаа нь юу вэ гэхээр за энэ бас нэг иймэрхүү таашаст магадлалтай патернас үүсчих магадгүй маа гэж хараад байгаа. За ингээд харвал. Ингээд харвал уналт дараад ирсэн correction дараагийн уналтын хөдөлгөөн. За нэг иймэрхүү бас хөдөлгөөн харагдаад байна. За ингээд харвал таац эндээ ингээд шал. За ингээд ихэд гурван шалгацсан. Доошост ирэх юм бол хэдүүлэг энэ за түрүүгийн талаанд гаргаж ирсэн таргетэн дээр буюу 51200 гэсэн төвшин дээр хурж ирвэл бас тунд ажгүй эндээс оролт их боломжтой болов гэсэн бодолтой бол байна. За ямар ч байсан миний хувьд одоогийн байдлаар бол эндээс жижиг лонг арилжаа шалгачихсан яваа. За яагаад шалгаж байгаа вэ гэхээр за энэ тодорхой төвшний дээр гараад ирчихсэн учраас энэс магадгүй дэшигээ спорт авч магадгүй маа гэсэн үгнээс арилжаанд орчихсон. Энийн стоп лосс бол хайрцангуй маш бага байгаа учраас энэ дээр алдагдал хүлээхэд бол зүгээр. За энэ маань харин дэшиг эндээс спорт авахгүйгээр доош стэрчих юм бол харин эндээс юм яваад бол бас нэг шорт арилжааны боломж гарчиж магадгүй маа гэж харж байгаа. За энэ шал таазалаад байгаа спортын дээр стоп лосс тавиад доошоо түрүүгийн лог дараажсан таргет руу. За иймэрхүү хоёр арилжааны план бол надад бол байгаа. Тэгэхээр одоогийн байдлаараа лонг арилжаа бол явж байна. Тэгээ энэ маань бол одоо яг алдагдчихгүй, ашигчгүй. За нэг дэшээ нэг ашиг руу орсон, доошоо нэг алдагд руу хальт орсон маягт. Иймэрхүү байдал төр орсон цэг дээр бол байна. За уйлтуулад USDT доминансыга ярьвал за энэ маань иймэрхүү нэг доошос магталтай паттернд явж байгаа. За бүр том доошос магталтай паттернд бол яваа штэ. Энэ маань бол ингээд харвал нилээн том паттерн байгаа. За энэ паттерныга татаа тарах юм бол паттерн дотор бас жижиг иймэрхүү паттернууд үүсэд яваад байгаа. За энд нэг доошос магталтай паттернаас доошос төрсэн дахиад энэ жижиг юм үүссэн. За дахиад чинд жижиг юм доошос магталтай нүүсээ доошос төрчихсэн байна. За яг эсрэгээрээ биткойн дээр дэш өсөлтийн маягтай support resistance zone байсан бол одоо бол USD dominance хэвд бол доороо гарцсан, доороо ингээд шалгаад price action маягийн хөдөлгөөн бол орж ирдэг ба. Эндээс доошо чиглэлийн хөдөлгөөн ороод ирэх юм бол биткойн маань энэ дээрээсээ price action хөдөлгөөн хүлээж авч чад. Эндээсээ дэш өсөлтийн хөдөлгөөн бол орж магадлалтай байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол аль аль тал руу нарж байна. За энэ маань хэрвээ доошо төрчих юм бол биткойн өсөж явчихна. За энэ маань харин буцаад дээрээ гарчаад эндээс ингэж яваад хариуллаад өсчих юм бол биткойн дээр энэ маань доошоогоо баг стэрч таарах бах. Тэгэхээр ихэдээ доошоо шорт арилж чад. Хийх юм хүн өсвөр байдлууд одоо яг уялдаа холбоогоор ингэж гарч ирэх бүрэн боломжтой байгаа. За этермийн үед за том боолж патернаас доошоогоо стрэд. За одоо энэ бас нэг иймэрхүү нэг юм. Бэрш патерн ал үсэд байгаа. За сайн тал нь гэх юм бол томохон шиг за буулж патернд бол буцаад ороод ирчихсэн байгаа учраас бас энэ манд доош стрэггүйгээр бас дэш стрэг өндөр магадлал байгаа учраас бас айлал талыг нь харж байна. Тэгээд энэ дээрээс яг юуг нь баталгаа болгож авах вэ гэхээр за юу доминансыг бол илүүтэйгээр сайн харна гэсэн үг. За энэ манд хэрэг дэш гарчих юм бол
биткойн доошогоо, энэ доошоо унах юм бол биткойн дэшегээ явах нэ гэж ойлгож болохоор. За, Matic байхгүй болчлаа гэд хүмүүс нэлээ яриад байгаа. За, Matic маань өөрөө PolUSD гэдэг иймэрхүү тикертэй болсон байгаа. За, тэгэхээр энэ хід бол Binance одоогөр бол лист хийгээгүй байна. Тэгэхээр а бус биржүүдээр бол лист зарим биржүүдээр нийцсэн зарим биржүүдээр бас хийгээгүй учраас цаг хугацааны явцад бол а Matic маань PolUSD гэдэг нэрээрээ ороод ирэх болов гэсэн таамагтай бол байна. За, бас нэг сонирхолтой зүйл ажиглагдаад байгаа нь а энэ цагны амын чухал хайлайт хэд бол ерөнхийдөө ч сонгуул байла. За, ерөнхийдөө ч сонгуул ингээд ерөнхийдөө бол хувьчлаа тарах юм бол за Kamala Harris саний а мэтгэлцээ нэр ерөнхийдөө бол нилээдгүй бас өөрөөх нь нэр хүндийг нэлээ өсөж чадлаа гэсэн дүгнэлт бол олон нийтэд бол гарч ирсэн. За, ингээс янз янзын их сурвалжаас ерөнхийдөө хувьчлаа тарах юм бол за яг нэгдсэн улсын байдлаар харах юм бол за Kamala Harris 48% тэргүүлэлтэй. За, Trump бол 46.54% тэр орчим иймэрхүү урдсан байдлаар хүмүүсийн дэмжлэгийг бол авсан байдалтай бол байна. Тэгэхээр яг энэ бол прогноз учраас яг эцсийн үрдүн бол болоогүй. Эцсийн үрдүн бол 11 сард яг сонгуулаараа болно. За, энэ хоёр маань дахиад бас хит хитүүдэг индибитс хийх болов. Тэгэхээр тэр үеэр яг хинийх нь талд хувьсах вэ гэдэг бол нэлээд ажиглал зүгээр. За, ерөнхийдөө бол ингээд нэг зүй тогтлоо яриад байгаа нь. За, Америкийн хэсүүсийн ерөнхийлөгч сонгуулийн дараагаа яг юу болдгоо. За, цагаанаар тэмдэглэсэн нь бол яг одоогийн байгаа харуулж байна. За, цинкэр нь болохоор за 16-аас 17 оны сонгуулаар юу болсон бэ гэхээр сонгуулийн дараанаас ханш маань өсөж ирсэн. Ерөнхийдөө хөрөнгөний зах зээл өсөж ирсэн. За, 20-21 оны сонгуулаар юу болсон бэ гэхээр за ногооныг харуулж байна. За, муу айл өсөөд ингээд үржилсэн байлаа шүү. Ерөнхийдөө зүг тавтлаа үед сонгуулийн дараагаар ханш бол огцсон өсөлттэй хөлгөнд бол орж ирдгээ гэдэг нэг юмрхүү зүй тогтол байгаад байгаа. За, тэгэхээр энэ зүй тогтлын дагуу ч гэсэн за 11 сард бол нилээдгүй бас өсөлттэй, 12 сар за ерөнхийдөө сонгуулийн дараагаар бол нилээдгүй сайхан өсөлттэй байх болов уу гэсэн таамаг бол байгаад байгаа. Тэгээд ерөнхийдөө нийт бас хөрөнгөний зах зээл, замун, крипто сонгохдаг хүмүүсийн хувьд бол хамгийн том хөлөлт бол 4-р үлрэлээ гэдэг. Энэ яриа бол ерөнхийдөө маш эрчимтэй явж эхэлж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо чухал сэдвүүд хэм бол Америкийн хэсгээс ерөнхийдөө сонгуул хин гарах вэ? За, мэдээж Трамп гарах юм бол нилээдгүй бас криптод ээлтэй байна. Крипто ерөнхийдөө болно гэсэн үгдээс ярьж байгаа учраас ерхдөө бол Трампыг гарчаасаа гэсэн бодол байна. За, тэгээ нэг зүйл тогтоох юм бол за дэш өсөлт юм бас боломж байгаа юм болоо гэж харж байгаа. За, тэгээд Q4 дээр уух юм бол за том bullish pattern маань бол нэлээд сайхан үргэлжлээд дүүрээд явж байна. Тэгэхээр ерхдөө бол ингэж явж байгаад за энэ 9 сарын сүүл хавцаа тий. За, магадгүй ингээд 10 сар бол яг эндээс эхэлж дээ. Тэгээ миний хувьд бол ерөнхийдөө ингэж явж байгаа нэг 10 сарын эхлээс ерөнхийдөө өсөлтийн горь руу орчхолоо гэсэн бодолтой. За, магадгүй тэгээ 9 сар бол тэр ч ихтэй бас ундаг сарч бас биш. Ерөнхийдөө ганц хоёр сарууд нь бас ганц хоёр жилүүд 9 сард л өсчихсэн түүх байгаа. Тэгэхээр бас тэр түүхийн дагуу ч бас энэ маягаар ихтэй өсөд явчих. Магадгүй шараад. За, дээр нь бас сайн зүйл хэм бол за инфляци мэдээ бол маш дайжгүй гарсан. Хүлээлт бол 2.5-аас 2.5 дээр гарсан. За, айдас ба шунлын индексийг харах юм бол 32-т байна. За, өнгөрсөн 7 хоногт бол маш их айдастай буюу 22 түвшинлөө бүр орж ирсэн. За, энэ зүй тогтоо бас харах юм бол за, ерөнхийдөө бол зах зээлд extreme fear буюу за маш их айдастай байна гэж үзэж байвал ерөнхийдөө худалдаа даваа гэж дүгндэг. За, харин айдас ба шунлын индекс маань ногоон руу орж ирэх буюу за extreme greed буюу те маш их шуналт автж байна гэх юм бол харин тэр үед нь зарчхаа. Энэ бол өөрөө бас нэлээ дайжгүй стратеги гэж ярьдаг учраас за бас энэ индикатор бас нэнийгээс индикатор болж ашиглах юм бол ерөнхийдөө айдастай үед нь худалдаж аваад шуналтай үед нь зарах юм бол нилээдгүй ашигтай байдгаа гэд бас түүхэн датаа гаруул. Яг тийм байгаа. Тэгэхээр яг энийг бол индикатор болгож ашиглах юм бол яг шууд futures trade дээр бол хийхэд бол хэцүү. Тэгэхээр ерөнхийдөө спотор худалдаа авалт хийгээд илүү хөрөнгө оруулалт маягаар ашиглаад энэ зүйлийг ашиглаад явуул дайжгүй хаа гэж бодж байна. За, бас нэг нэлээдгүй асуулт нь юу? MFT фонд дээр ямар промог яаж ашиглах вэ гэдэг асуудаг юм хүмүүс. За, энэ дээрээ бүртгэл үүсэж ороод за челленжийн дан судалдаж авна гэдэг дээр орох юм бол 1-2 шата 5 өрөө сонгоно. За, чинь ингээд хамгийн их хүмүүсийн сонгодог зас бол 100,000 долларын данс байдаг. За, энэ дээр доор нь CVR гэсэн код ашиглах юм бол 10-20% өнгөлтөнд тухайн өнгөлтөөс шалтгаалаад ингээд хямдраад авах болон хямдруулаад авах юм боломж болцоо байдаг учраас ингээд эндээс
CB10 гэсэн код ашиглаад ашиглахыг дарах юм бол ингээд хямдар чинь. За тэгээ үржлүүлэх технологи код болоод худалдаа авах боломжтой байдаг шүү. За ингээд ихэд арилжааныхаа планыг танилцууллаа. Тэгээ энэ арилжааны план маань бас дараа 7 хоногт яаж өнгөрөх нь тэрийг бас дараа 7 хоногт илүү апдейт тэгээд явчих. За ингээд бүгдээрэнд намжилт, баярлаа. Баяртай.